баатар дарамдал дуур жарны хаан уруул гисмэг шаронга хаажилийн бэлэгтэй сайхан өдрийг нь жилдэн аврахын тохиолдож байдаг жилэнхэн боломжийн сайн өдөр хэмээн зэ хитсэн бөгөө Чингис хааны минь үе сэрхэмлэн дэдэлчэрсэн тал хангай дүүрэн багширан бэч таван гушуу малын минь ашиг шим болсон амт цагаан сүгэн цалин цагаан мөнгөн аяхандан амсар дүүрэн мэлтэл зүйлээ наанаа нэндин хэтэ цаанаа чамин хэтэ намбур хадган дээрэн тавьж өгөөд намаа гэрөө жилгэсэн бизээ зэ төмөн улсыг бүрдсэн төр улсыг батгсан төвшин сайхан өдөр гэж сарын сайныг саатан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн энэ сайхан өдрийг өгөөмөрх төмөн улсыг бүрдсэн түгээмэл жилийн төвшин сайн өдөр хэмээн айл хот лахан дүсээрэн цуглан эрхэм хайр түүгийнхэн алтан хонгор дайг сэвлгийг үргэж байгаа учир болвоос эвэл жилтэй хүнийг нэхлэн залж эрхэм болон төмнөө үржилэн гэж ганцгаан хайш хавшгай цагаан томгоргийг бэлдээд алтан хайчны амийг нээж амь насыг нь даатгаж мөнгөн хайчны амийг нээж мөнх насыг нь баттгаж баруун талын шанаанаас нэхлэн авч үргэвэл бадамжин хай цэцэг дэлгэрч байгаа мэт зүүн талын шанаанаас нь авч үргэвэл зөөлвөрийн эрдэм цацарч байгаа мэтээ зэ ган хошуутай алтан бариултай хайчаа гар мутрын бүхий дэ дамжуулан үргэж гарсан